Үлгэрийн тэртээгээс, домгийн наахнаас, бурхдын дэргэдээс үйлс зайчлан хөрс рүү шунгах цав цагаахан аялгуу. Цаг хугацаанаас үл хамааран үүл хүлэглэн ирэх цав цагаахан аялгуу. Хүмүүний сэтгэлийг хөглөн хөрс дэлхийг наран мэт гийгүүлхэн нь цагаан лавай анир. Хүмүүний сэтгэлээр дамжин эх дэлхийд шингэх нь оюун санааны их гэгээ дагуулсан бурхдын найрсал буюу байгалийн анирыг нарнаас, сарнаас, салхинаас, модноос, навчнаас мэдрэн таны сэтгэлд мэтгэх нь дээд тэнгэрийн бэлэг гэмээр. Сэтгэлээ дэлгэн сонороо меламуу.